Namo tassa bhagavato arahato sammā sambuddhassa. Namo tassa bhagavato arahato sammā sambuddhassa. Namo tassa bhagavato arahato sammā sambuddhassa. So attaratto sukhito viruṇho buddhassa sane arokkho sukhito hohi sahassabbhehi yati pisso attaratto sukhito viruṇho buddhassa sane arokkho sukhito hohi sahassabbhehi yati pisso attaratto sukhito viruṇho buddhassa sane arokkho sukhito hohi sahassabbhehi yati pisso. Mahakaruniko natho hitaya sabbapanninang purettava paramisabba patto sambuddhimuttamang etena saccavat cena hotu te cayamang kalang cayanto potiyamule sakayanang nandivatano hewang tawang vichayo hohi caya sucayamang kale aparacitapa lang de si se patthavippo kale abhiseke
สัพพุทธานังอัคคปโตปโมทติสุนาขาตังสุมังคลังสุปาภาตังสุโหติตังสุขโนสุมโหโตจะสุยิทังพระมัจจาริสุปทาคินังกายกรรมังวาจากรรมังปทาคินะปทาคินะโอกรรมังปณิทิเตปทาคินาปทาคินานิกัตวานลภันตเตปทาคินเโอถึงธรรมธรรมวิยิวฟ้ามาปาทิงแยงคิดแนงเต้าหงงาคิมคิมวังดักทอทรีนยายยุลายยุBa la mừng đa thời chiêu kiên ngũ uẩn giải không độ như thiết khổ xa lời tự sanh bất dị không không bất dị sắc sắc tức thì không không tương thì sanh thọ tưởng hành thân di phục như thị xa lời tự thị chư pháp không tương bất sanh bất diệt bất câu bất tịnh bất tăng bất giảm thị cố không trung vô sắc vô thọ tưởng hành thức vô nhàn nhĩ tí thiệt thân ý vô sắc thanh hương vị xúc pháp vô nhãn giới nải chi vô ý thức giới vô vô mình diệt vô vô mình tận nải chi vô lão tự diệt vô lão tự tận vô khổ tập diệt đạo vô trí diệt vô đắc dĩ vô sở đăng cô bồ đề tăng đọa y ban nhã ba la mật đa cố tâm vô quái ngại vô quái ngại cố vô hữu cung vô viễn ly điên đạo mộng tưởng cố canh niết bàn tam thế chư Phật y ban nhã ba la mật đa cố đắc a nậu đa la tam miêu tam bồ đề cố tri ban nhã ba la mật đa thi đại thần chu thị đại minh chu thị
vô thường chu thì vô đẳng, đẳng chu năng trừ những thiết khổ chân thiệt bất hư cố thuyết bát nhã ba la mật đa dụ tưởng thiết chú vi yết đế yết đế ba la yết đế ba la tăng yết đế bồ đề ta ba ha yết đế tăng yết đế bồ đề ta bà ha yết đế bà la yết đế bà la tăng yết đế bồ đề ta bà nguyện đem công đức này hướng về khắp tất cả Sashi Puki Chung Shi Me To Chama Gari Ra Ling Shi Nin De Kien Pa Di Sang Ke Shing Tu te pu wa yi zhu kun nam ta xing la jiu ba shu yi dang guru ran mandala kam nraya taya mi baba gunzo zum la zo ze lon de ge da ge de ba de ze zum de de ge ba ga zo ge bon bo re la ge lon ge ge de ze bo da cho zo zum be ge de ze bo ta ji do zo de de ze zum de de so mo no wa ji zo ve che ge nam ra de ge de la nyo bo zo zo ya de ze cho zo zum ba zum ba zum Barın da cimba samı cıva nila namba da cim bumbu ağabı dedalay. Ranşin ge domba namba da o dene sange ge dü cedan den başarın bu. Çıncı simba simba cimba baba cirezi vunçu lan dike cim. Şir kanlala şirap ge barı da cimba samı cıva cıva dıva de çelala baş. Mevana çocu zimba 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 baba ciriz Kuncu ge cedan denba şerin dadin bulan Dige cemezo şerif Rige boğa rige bomo kanlala şirak ye bar Civan de ban de çedala vaca vaca de bomo ngap Tedala yaran şinge tomba nama yan taba cizu dav Su tongba wo tongba ni su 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 le tongba ni xim tongba ni le jia su xim ma yin no ji xin no cao wa dan du xie dan tongba xi bo no tongba wo xie ren bo de da xue dong tongba ni de qin ye me bo ma jie bo ma ga qi ma me bo qi ma no zhe wa zhe wa me bo ga wa me Munde la ve na dongba ni la sume tsowa me du xim
düzü men dam başı vame mi men nava men dam eci me lü me yi me su cam eci me ro me reca me çi me do mi ge kam me ban yi ge kam me yi ge nam başı ve kan ge pado ya me do mari ban mari ba se ba me gaşi sebe pado ya me Güzün do dünge vada, güzün vada, kopada, lame yeşim. Toba me madon baya me do şerim bu, deda ve na çözülsün ba. Toba me beçi şerab ye parı do çimba la, dince ne de simla ceba me. Çaba me de çinci lo ne şindu de, yengelin de be taracın do, düzün do namba şöbe zange tamşek. Şirage barıdı çimbala dene lana mebayanda Zobe çınşıdı onba zoba sanki zon deda ben Şirage barıdı çimbala riba çimbala lana mebenga Minyan badan yembenga dünye tamce rab Müzün banan denbara şeba cadı Şirage barıdı çimbala mebayanda Dayan tan gade gade bara gade bara samga Bude yesu va şerim bo çıncı simba simba Deda şirap ge barı do çimba samu la la ba çavu Dene cümden dingin zin tele cinde çıncı simba simba cimba fa ba ciriz Vuncu la leso si çava cinde leso leso regen bo dedi zin Rügen bu dedişini çıdak yüge denba cindu şirak parıdu cimba samulla ceba çadı dişişi. İran o cümden dege degece gazini çedan denba çarın da denbu. Çıncı zimba zimba cimbu paba çirizi vuncu tamcedan denbe kuru tedadal hada midal hamayit. Çizan cibi cidi İran de cümden dege. Mali şeca çizi zibidi şagi zuva del çıvan Oui, ça, ton jeune homme retombe. Ton jeune homme retombe, ton chien.
그래서 발이 고고했어 그때다. 발이 고고했대. 발이 고고했잖아. 가. 바로 콘서트 봤어요. 저리 대강수 사물로 단 단사래. 자 오늘들 비드너 하이트 것들 남의 일들 아이클처인. 비드너 소거래. 어 진짜 비드너 다튼 다튼칠지. 예를지 킬지가 쇼 다 보근데. 자 나들 미게임 어다 언츠가 아이르슨 무즈. 나들 하르츠 미게질 비 바라나스트. Олон шашны төлөөлөл цоглорч одоо цоглорсон ахурал болсон нүвчээ иги тоон за тэр үед гинт миний одоо үзэгдэл өөрчлөгдөж миний одоо өмнө миний өмнө нэг бухан багш маш бодтой тодорхой одоо заларч байгаа нь харагдсан. Тэгээд энэ үед бурхан багш намайг дуудсан. Тэр үед би одоо их баярлаж дэрэгд нотсон. За тэгээд бурхан багшийн дэргэд одоо яваад очих үед надад их тааламжтай сайхан хандаж их сайхан хандсан. Тэгээд надад одоо бурхан багшид өргөх зүйл юусоо байгаагүй нэг жижигхэн шоколад байсан. Тэр шоколадыг одоо бурхан багшид өргөсөн тэр үед бурхан багш надад их таалалтай хандаж байсан. За тэгээ тэр үед би одоо өөртөө байсан тэр жижигхэн шоколадыг одоо бурхан багшид одоо өргөсөн. Тэгээ яг ийм үзэгдэл маш тодорхой одоо үзэгдэж бодитоор одоо ийм үзэгдэл болсон. За энэ бол зүуд биш юм аа. За арилсан үзэгдэл гэж нэг ийм зүйл байдаг аа. Энэ бол одоо маш тодорхой одоо ийм үзэгдэл ийм одоо бодит үйл явдал болсон. За миний хувьд бол бурхан багшийн одоо шав болж
За ишийн одоо шашин буюу одоо ном сургаалт сайтар суралцаж онлайн эрдэм буюу одоо өөрийн дотоод сэтгэлдээ эрдэм төрүүлэх энэ бүгд дээр би олон жилийн турш хичээнгүүлэн одоо зүтгэн хичээж шамдаж ирсэн. За тэгээд энэ бүгдийн одоо эцэст бурхан багш надад одоо их тааламжтай хандаж надад их одоо дотн сайхан хандаж байгаа ийм одоо зөв үзэгдлүүд одоо үзэгдэл гарсан юм аа. Энэ бол одоо зүгээр нэг зүуд төдий зүуд бол зүуд биш юм. За одоо яг энэ үед бол надад одоо маш их итгэл найдвар төрсөн, урам зориг төрсөн. Бурхан багш надад үнэхээр одоо адис чанлуу хайрлаж бурхан багшийн одоо тааллыг баясгах үйлгэр хийжтэй гэж өөрөө ирэхгүй одоо ингэж надад бодогдож би өөртөө одоо урам зориг авсан юм аа. За бурхан багшийн шав болоод гэлэн сахил одоо хүртэж аа тэгээд одоо ишлэл болон онлайн эрдэм буюу одоо эрдэм номонд суралцах тэр эрдэм номонд суралцсан зүйл өөрийн дотоод сэтгэлдээ төрүүлэх энэ бүгдд одоо чин сэтгэлээсээ хичээж шамдаж ирсэн энэ одоо бол одоо тодорхой үр дүнтэй болж тэ гэж одоо бодогдож байна. Тэг тодорхой бодог. Манай зөмбөлийн тэг анги За өнөөг хүртэл дэлхий дээр олон бурхны шашинтай улс орн байна. За энэ олон бурхны шашинтай улс орнуудаас олон хүмүүс цуглаж ирсэн байна энд. За миний хувьд одоо бурхан багш ямар таалалтай байсан яг түүнийг одоо ёсчлон дагаж мөрдөх хичээж ирлээ. А өөрийн өөрөө эрдэн номонд суралцаад зогсохгүй одоо бусдад энэ номыг одоо тайлбарлах аль чадгаараа бусдад энийг ойлгуулахын тулд хичээж ирсэн дан ганцхан ном номлоо зогсохгүй мөн одоо олон лам одоо ламнарт гизэл гэлэнгийн санваар хүртэж ирлээ. За ингээд үзэхлээр бол одоо үнэхээр бурхны шашин бол одоо яг оршин тогтнож байгаа ийм одоо оршин тогтнож байгаа нь бол тодорхой юм аа. Одоо энэ бүгдэд бол бид одоо аль чадгаараа хичээл одоо зүтгэл гаргаж аль чадхаараа тус нэмэр болохыг одоо хичээж ирсэн энэ нь бас тодорхой үр дүнтэй болсон гэж бодож байна. Зарим үед зүудэнд одоо шинж тэмдэг харагддаг аа. Зүудэнд ямар шинж тэмдэг харагддаг вэ гэхээр одоо 110 гаруй жил наслах одоо ийм шинж тэмдэг зүудэнд маш тодорхой байдаг үзэгдэж байна. За ингээд цаашдаа ахаад одоо хэдэн 10 жил би одоо амьд сөрөн байж бурхан багшийн одоо бурхан багшид бурхны шашинд аль чадхаараа одоо тусалж аль чадхаараа одоо дэмжлэг үзүүлэхийг хичээж явна. Тийм учраас та бүхэн ч гэсэн одоо сэтгэл санаа тайван амгалан байх хэрэгтэй. За хамгийн гол чухал зүйл маань бол бурхны шашин гэдэг нь бол хувь хүний дотоод сэтгэлд төрдөг хувь хүний сэтгэлд оршдог ийм зүйл юм аа. Бурхны шашин бол одоо дан ганцхан сүм дуганд одоо байдаг зүйл ерөөсөө биш хичнээн одоо гоё сайхан сүр жавхатай сум дуганд байсан ч гэсэн одоо түүнд эрдэн номыг номлох түүнд суралцах ийм үйл явц одоо байхгүй бол бурхны шашин одоо бүрэн гүйцэд орших боломжгүй юм аа. Тийм учраас бид нэр одоо энэ бурхны шашны одоо ном сургаалт одоо сайтар суралцах хэрэгтэй суралцчихээж одоо бурхны шашин амьд одоо ийм одоо оршин тогтно гэсэн үг юм аа. За нэг нь одоо ном номлож нөгөөтгөн түүнд одоо сайтар суралцаж өөрийн дотоод сэтгэлдээ эрдмийг төрүүлж чадах юм бол одоо бурхны шин жинхэнэ одоо ёсороо оршиж байна гэсэн үг юм. За би одоо төвдөд төрсөн хэдийгээр одоо төвдөд төрсөн боловч өнөөдөр бол дэлхийд одоо маш олон газарт одоо энэ одоо сургал үнэт зүйлүүдийг одоо ярьж тайлбарлаж явж ирж байна. Би багаасаа одоо бүддийн ухааны одоо энэ бурхны шинэ гүн гүнзгий сургаал юм бол одоо суралцаж ирсэн дан ганц суралцаа зогсохгүй одоо үүний зэрэгцээ сахил санаураа чандлан сахих одоо сахихыг бол одоо эрхэмлэж нандингэж ирсэн байгаа. За тэгээд өнөөг хүртэл одоо ингэж явж ирсэн цаашдаа ч гэсэн одоо яг л ийм үүнийгээ одоо дагаж мөрдөж алдахгүй явна гэж бодож байна. Бурхан багшийн одоо айлдвар сургаал бол дан ганц сүсэг бишэрлэр хамтаж болохгүй аа. Маш сайн бодох хэрэгтэй. Олон талаас нь одоо эргэцүүлэн бодох хэрэгтэй. Одоо сөрөг сэтгэл хөдлөлүүд гэж юу гэдэг юм? Түүний хор уршиг нь юу? Энэ бүгдийг одоо сайн мэдэх хэрэгтэй. Энэ бүгдийг мэдж түүнийг одоо арилгахын төлөө хичээх хэрэгтэй юм аа.
Yunus bugün bugdere öri mün öri mün çınararası. Hazırsın. За ингээд юмс бүхэн бүгдээр өөрийн мөн чанараараа бүтээгүй хоосон чанартай гэвч энэ юмс бүхэн бүгдээр огт байхгүй биш одоо нэр томьёолын төдөөд оршиж байгаа. Аа тийм учраас одоо юмс үзгэдлийн одоо эцсийн мөн чанарыг өөртөө илтэд бий болгоораа гэж одоо альцсан байгаа. За юмс бүхэн одоо өөрийн мөн чанараараа бүтээгүй өөрийн эрхээр оршин тогтнодгүй. За энэ хоосон чанарыг бид нар сайн бодож үзэх хэрэгтэй байна. Энэ юмс үзэгд энэ хоосон чанарыг сайн одоо бодож нэгтэлж ойлгож авснаар өөрийн дотоод сэтгэлд нэг тодорхой өөрчлөлт гарч ирэхлэн. Ердийн үед бид одоо юмс үзэгдлийг өөрийн мөн чанараараа бүтсэн баттай нэгэн зүйл одоо яг байгаа мэтэр ингэж боддог бидэнд ингэж үзэгддэг тэр үзэгдлийг одоо бид яг яаж үзэгдэж ийн яг түүгээр нь одоо хүлэн авдаг аа. Гэтэл яг үнэндээ бол бодит үнэндээ энэ тийм биш юм. Юмс үзэгдэл бүгдээр өөрийн мөн чанараараа бүтээгүй хоосон чанартай энэ талаар орчин үеийн шинжлэх ухааны эрдэмтэд ч гэсэн одоо энэ талаар тайлбар хийж байгаа. За ингээд бурхны шашин бурхны шашны одоо шашинтны хүний хувьд мөн одоо энэ бурхны шашны сургал гүн гүнзгий сургаал омдол суралцж байгаа хүний хувьд бол одоо энэ бодит сэтгэл хоосон чанарын үзэл онолыг одоо анхааран авлага болох нь бол хамгийн чухал зүйл юм. Бодит сэтгэлийг одоо төрүүлэх уншлаганд гардаг хамаг амьтдыг одоо хамаг амьтдын төсөний тул бурхны утгыг олъё. Хамаг амьтдыг өөрийн хүнд зочиндөө ураад тэдэнд одоо сэтгэл зохистой үйл явдлаар явъя гэж одоо энэ бодит сэтгэлийг төрүүлэх уншлаганд дотор гардаг. За тэгэл энэ бүгдийг бид нэр дан ганцхан уншаад өнгөрөх биш одоо өөрсдийн амьдрал дээр байн хэрэг одоо хэрэгжүүлж дагаж мөрдөх шаардлагатай юм аа. За энэ бодит сэтгэлтэйг ойлдуулж хоосон чанарын үзэл онолыг заавалжгүй одоо давхар бодож үзлэх хэрэгтэй юм шүү. Юмс бүхэн бүгдээр өөрийн мөн чанараараа бүтээгүй зөвхөн нэр томьёолын төдөөд оршиж байгаа гэдгийг ахин дахин одоо бодох хэрэгтэй. За ингээд би энэ бүгдийг анхааран авлага болгохтой адилхан та бүхэн ч гэсэн үүнийг одоо байн анхааран авлага болгоорой. Үүнд энэ хоёр дээр анхаарал хандуулж ач холбогдол өгөөрэй. Учир нь юу вэ гэхээр энэ хэдий хэмжээнд энэ хоёрыг бодож бяцлах чадна тэр хэмжээгээр бидний дотоод сэтгэлийг өөрчлөх бидний сэтгэлд одоо өөрчлөлт одоо эерэг өөрчлөлт гарах нь бол гарцаагүй юм аа. Бурхан Багшийн айл дүрэг бол гүн гүнзгий сургаал нь бол агуу уужим нам бол гэж хоёр ангилдаг. За хоосон чанарын үзэл онолыг бол гүн гүнзгий сургаал нь бол гэж байгаа. Агуу их явдлын мөр гэдэг нь бол бод сэтгэлийг одоо тайлбарлаж байгаа юм аа. За энэ хоёр зүйл бол одоо энэ хоёр зүйл сайтар суралцах чадах юм бол өөрт ашигтай байгаа зөвсөхгүй бусдад ч гэсэн ашигтай байх нь байх юм. За энэ хоёр зүйл маань бол одоо өнөөгийн хүн төрлөختөнд хэрэгтэй юм аа. Хүн төрлөختөнд барууны орнд бол энэ дээр одоо анхаарал хандуулж судалгаа хийж байна. Азийн улс орнуудад ч гэсэн урд өмнө одоо дэлгэрсэн ийм газруудад бурхны шашны одоо энэ хоёр чухал сургаал нэмлийг улам одоо сэргийн судлах хэрэгтэй. Урд өмнө бол одоо Хятад төвд Монгол гэсэн гурван одоо номд гурван орн байсан. За энэ гурван орнд бол бурхны одоо энэ гүн бүлийн сургаал нь бол хүчтэй дэлгэрсэн. Өнөө цагт бол одоо олон улс орнууд энийг одоо сэргээж улам илүү гүнзгий судлах ийм боломж одоо бидэнд бүрэн гүйцэд байгаа юм шүү. За ингээд бид нэр одоо бодит сэтгэл болон хоосон чанарын үзэл онолыг одоо бидний одоо холдоорой. Яг одоогийн төвшөнд бол одоо бид анхлан суралцагч юм. Анхлан суралцагч учраас одоо бидний оюун ухаан одоо юуныг шууд ойлгож авах, шууд анхааран авлага болох дагаж мөрдөхөд жоохон хэцүү ээж магадгүй гэвч бид нэр дадлах дадуулаад байх юм бол энэ бүхэн бүгдээр одоо хөнгөрч амархан болж эхэлнэ. Олон жилийн хугацаанд одоо ингэж дадлага болгосноор бид энэ бодит сэтгэл болон хоосон чанарын үзэл онолыг өөртөө эзэмшиж авах боломжтой юм шүү. Тийм учраас битгий хайлжраарай, битгий хойш суугаарай, аль чадхаараа хичээгээрэй. За энийг би та бүхэнд чухалчлан захий гэж бодсон юм аа. За бодит сэтгэл болон хамаг амьтдыг энерж хайрлсан агуу их одоо бодис этгэл юмс бүхэн өөр иммун чанараараа бүтээгүй хоосон чанартай гэдэг энэ хоёр зүйл бол одоо шашин шүтлэггүй хүнд ч гэсэн одоо хэрэгтэй зүйл юм аа.
шашин шүтдэггүй хүн ч гэсэн энийг одоо хүлээн авах боломжтой юм. А юмс бүхэн бүгдээ өөрийн мөн чанараар бүтээгүү гэдэг энэ одоо ойлголтыг авч чадах юм бол хүчтэй ууралдаг, эсвэл хүчтэй шундаг, тэр сөрөг сэтгэл хөдлөлүүдийн хүчин сулрна. Тийм учраас энэ нь бол одоо шашин шүтлэггүй хүнд ч гэсэн одоо ач тусаа өгөх ийм чухал зүйл юм аа. За мөн одоо бурханы шашинаас өөр бусад шашин шүтдэг бүтээгч эзэн тэнгэрийг одоо шүтдэг түүнд итгэдэг хөлөө зөвшөөрдөг түүний шүтдэг хүмүүс ч гэсэндэ энэ одоо хоёр энэ хоёр зүйл бол бас л одоо ач тусаа өгөх зүйл юм. Сайхан сайхан сэтгэл одоо хүн бүхэнд хэрэгтэй байна. Өөр бусад одоо шашин шүтдэг хүмүүс бол сайхан сэтгэлийг эрхэмлдэг. Тэгэхээр хамаг амьтдыг энэрч хайрлсан энэ бод сэтгэлийн сэтгэлийг одоо бодож чадах юм бол тэдэнд ч гэсэн одоо ач тусаа өгөх юм. За энэ цаг үед бол одоо шашин шүтлэггүй олон хүмүүс амьдарч байгаа. Хүн гэдэг талаасаа бид нэр адилхан сайхан сэтгэлтэй байх юм бол илүү жаргалтай амьдрах нь бол маш тодорхой байна. Тэрбум кашиж яарэ тийди самоло. За дэлхий дээр 8 тэрбум хүн амьдарч байна. Энэ 8 тэрбум хүмүүс бүгдээрээ багаса асрал энерлийн одоо энерлийг хүртэж асрал энерлийн одоо хүчээр амьд үлдэж өсөж төрнөж том болж ирсэн. Ийм одоо замаар хүн болж өсөж төрнөж том болсон учраас бидэнд бол энэрэнгүй сэтгэл ойрхон байгаа. Энэрэнгүй сэтгэлийг өөртөө төрүүлэх боломж бид бүгдэд нь байгаа юм аа. Тийм учраас чин сэтгэлээс сэтгэлийн угаасаа одоо бусдыг энерж хайрлах хэрэгтэй. Хийдэр амьдарч байгаа 8 хүмүүс бүгдээр шашин шүтлэгээс одоо адил бус шашин шүтлэг шүтэх нь бол хувь хүний өөрсдийн хэрэг юм. Ям гэвч одоо гол чухал зүйл нь бид өөрсдөө одоо ямар нэгэн шашин шүтлэгт хамаарахгүйгээр одоо энэ нэрнгүй сайхан сэтгэлтэй болох хэрэгтэй, ёс суртахуунтай байх хэрэгтэй. Эхийн одоо энерл хараар тэтгэгдэж өсөж төрөндөг нь бол одоо адгуус амьтанд ч бас байдаг зүйл шүү дээ. Тийм учраас бид хүн төрөлхтөн адгуус амьтдаас юугаараа ялгах вэ гэхлээр саруул оюун ухаанаа ашиглаж улам одоо ухаалгаар энерги сэтгэлийг төрүүлэх боломжтой юм аа. Адгуус амьтдад бол ийм саруул оюун ухаан байхгүй учраас багд нь одоо их нь одоо тэр үр төлөө тэтгэж энерж хайрлсан тэр зүйл нь одоо алдагдаж сүулдэ одоо ихээсээ холдоод ингээ яваад өгдөг. Хүмүүсийн хувьд бол одоо энэ саруул оюун ухаантай учраас ихийн одоо энерл хайрыг ихийн арчиг санаж улам одоо энерги сэтгэлөө улам илүү хүчтэй одоо төрүүлэх улам хөгжүүлэх бүрэн боломжтой юм аа. За тийм учраас бид нэр одоо энэ энерги сэтгэлийг хөгжүүлэх тал дээр дор бүрний анхаарал хандуулах хэрэгтэй байна. За ингээд бидний амьдрал энэр ихийн энерл хараар эхэлсэн. Тийм учраас үүнийг алдахгүй улам одоо хөгжүүлж улам энерги сайхан сэтгэлтэй болох юм бол бид одоо амьдрал дээр жаргалтай сайхан одоо аз амьдрал дээр аз жаргалтай амьдрах боломж одоо гарцаагүй байна шүү. За тэгээд энэ одоо энерги сайхан сэтгэлийг заавалчгүй шашинтай холбох шаардлага байхгүй шүү дээ. Өнөөдөр одоо секулер буюу шашнаас ангид гэсэн одоо нэг ийм ойлголт улам одоо дэлгэрч байна. Сайхан сэтгэлтэй хэн байна түүнд хүмүүс таатай сайхан ханддаг. За энэ нь бол одоо энэ энерги сайхан сэтгэл гэдэг бол өөртчлөн өөртөө болон бусдад аль алинд нь одоо ач тустай гэдэг нь бол маш тодорхой байна. За хоосон чанарын үзэл онл бол одоо бурхны шашны нэгэн том онцлог юм аа. Онцлог юм гэвч энэ одоо ойлголтыг орчин үеийн шинжлэх ухааны эрдэмтэд судалгаа хийж үүнийг одоо нарийн судалж байна. Дотоод сэтгэл судлалын талаасаа сайхан сэтгэлийг одоо өөртөө төрүүлэх гадаад юмс үзэгдлүүд бүгдээр үзэгдэж байгаа шиг одоо оршдгүй гэдгийг мөн одоо судалж үүнийг одоо нарийн судалгаа хийх
боломж бол одоо хүн бүхэнд байна. Хэрвээ энэ бүгдийг сайн ойлгож авч чадах юм бол нүдэнд үзэгдэж байгаа ямарваа нэгэн зүйлийг юмс үзэгдлийг бид одоо шууд хүлээж авахгүй түүнлөө одоо хүчтэй ингэж шунахгүй эсвэл хүчтэй уурлаж хилэгнэх гэх мэт одоо ийм зүйлүүд байхгүй болж эхэлнэ. Ийм ийм зүйлүүд бол одоо ийм эрдэмүүд өөрчлөгий болж эхэлнэ. Тийм учраас та бүхэн аль чадхаараа одоо сайхан сэтгэлийг өөртөө төрүүлээрэ өөнд зэрэгцүүлэн одоо юмс нүдэнд үзэгдэж байгаа юмс үзүүлүүд бүгдээрээ ер нь ялба юмс үзүүлүүд бүгдээрээ өөр юм чанараараа бүтээгүй хоосон чанартай гэдгийг одоо бодож яваарай, байнга бодож яваарай. Ингэх юм бол одоо юу хүчтэй уур хилэн хүсэл шунал гэх мэт сөрөг сэтгэл хөдлөлүүдийн хүчин суларна. Ингэхийн хэрээр бид нэр илүү тайван амгалан болно. Ингээд өчигдөр уншсан хэсгээс цааш нь үргэлжлүүлэн одоо аль чадхаараа уншия. За энэ удаагийн номын айлдар бол Чандра Гэрдэгийн Төвд Орхой болон Төвд Орхон өөрийн тайлбар энэ номыг одоо тайлбарлаж байгаа. Зүнжу хандун бава жувай сати шиво өнө чоос та сатангу нива сумбат иди хаса ше сумбат ше. За бодисотвийн одоо 10 газар гэж байдаг. 10 газрын одоо 1-р газрын эрдэмийг, 2-р газрын эрдэмийг, 3-р газрын эрдэмүүдийн талаар бол тайлбарлсан. За өнөөдөр бол одоо Бодисотвийн 10 газрын эрдэмээс 4-р газрын эрдэмийн талаар одоо тайлбарлах гэж байна. Тобото мотобо пэвото тобо сиве тобото мотобо пэвото тобо сиве 原来也能做个军人，军人也能，当白手起来的被开枪不是多。 За хичээл зүтгэл гаргах нь маш чухал юм. Бид одоо энэ эрдэмүүдийг олж авахын тулд ялангуяа одоо энэ бодисотвийн эрдэмүүдийг олж авахын тулд хичээл зүтгэл гаргах хэрэгтэй. Yangji是二朝和学者为因，杨继是二朝和学者者呢，明治规矩在那边写的，天内这些事了，作为常住朝和公办来这边，那我上级代表他就是写，嗯，叫我们这些，那么，我们就我们这个，叫这些的。 За хуучин одоо өмнө жигийг Төвд Орхойн одоо үндсэн шүлгийг би уншиж байх үед Лин Ринбучи багш маань их одоо инээж одоо их баясгалантай байсан. Одоо Лин Ринбучи багш маань их тийм халзан хүн байсан. Тэгээд одоо Лин Ринбучигийн одоо үсн халцраад тэгээд ингээд юм улаан тэгээм тэр гүнтэй болсон байсан. Тэгээ нэг тижарын бүжиг их одоо тоглож их одоо хашигнаж наргаан болгодог байсан гэж альтж байна. Яганда бодоо хөвэн болоо нэ ба дэжаа да чаваала нэ ба тэр бэ. Дэжаа да чаваала нэ. Сүнжи цаг сүм жогдун сүн. Яганда бошодун жог. За бодисотвийн 10 газрын 4-р эрдэмийг бол гэрэл цацруулагч гэж одоо нэрлэдэг. За ягаад гэрэл цацруулагч гэж нэрлсэн юм бэ гэхлээр бодисотвийн одоо энэ явдлаар явнаж замнаж
За тэгээд хоосон чанарын одоо үзэл онолт одоо улам гүн үзгий судлаад ирэх үед өөрийн дотоод сэтгэлд нь одоо агуу уучм одоо бодсэтгэлийн хүчин чадал улам нэмэгдэн дээрэс нь одоо юмс үзүүлэх мөн чанарыг одоо онож мэдсэн тэр билег билгүн улам хүчтэй болж ирнэ. Энэ үед одоо өөрийн дотоод сэтгэлд нь одоо гэрэлгээгээ цацарж байгаа мэт одоо ийм гэрэлгээгээ цацрах мэт ийм одоо одоо үзэгдэл ийм одоо хүчин чадал нэмэгддэг учраас одоо дөрөвдүгээр газрыг гэрэл цацруулах гэж чи нэрлсэн байна. Чи лүл лүжичс удааш нээсэн нанги нада чи лүл лүжичс удааш нээсэн шишаваны намашинд дэшинд дүбэчанда шишин та чамбодон дэмбэр гүнэ Nangi soğa da, çi soğa da, nang da çi soğa. Nang da ngamashin da, nangi sim da, çi sim da. Nang da çi sim la ne so, she shawa da, nangi chö nam da, çi chö nam da, nangi, nang da çi chö nam la ne so, she shawa, gyabra sungwa da hu. Yang da bongwa shinin de dati, tela tibwa miki vichu, ma jiwa nam, miki vichu dhubwa jidu. Bēdō, zhūndu zhōmō. Sīm rābdun zhīndō, yāngdā wā rābdun zhōgō. Dībgō mēkī wēchī, gyēwā nām, bōmē chērī shīchāwā nē, ngāma shīndō, gyēwē chū. Mā gyēwā nō, gyēwē chērī shīchāwā nē, ngāma shīndō. Gyēwē chū, gyēwā nō, nē bātā, mēnyā bātā, gyēwā gyōwā tā, chīshīn chūngā. Tā rābdū, zhōgō wā rā chāwē chērī, dībgō gyēdō. Bēdō, shēshāwā, ngāma shindō, zhūzhūgī kāngbō shindō, dēdādī, dūmbī, tīngi zhīpō, dūjītā dēbī, zhūzhūgī kāngbō, wēmbā lā nēbā, dēzhādā chāwā lā nēbā, gōgbō lā nēbā, nāmbār pōngwē, yōngsū gyūwā gōmmō, tēshindō, zhūzhūgī, tīngi zhīpō, dūjītā dēbī, zhūzhūgī kāngbō dāng, sīmgī tīngi zhīpō, dūjītā dēbī, Sūtūjī kāngbōtāng, chūbē tīngi zhīpōngē. Dūjītān tēmbē sūtūjī kāngbō shēshāwā yā ngā māshīndō. Wōmbō ngā rā tētātē, tēbē wōmbō, wēmbā rā nēbā shēshāwā tā. Tēshīn tū sūtūjī wōmbō tā, tēbē wōmbō tā, tīngi zhīngi wōmbō tā, shīrūjī wōmbō, wēmbā rā nēbā tā. Dēchā tā chāwā rā nēbā shēshāwā tā sōbō. Tōngā rā tētāñī. Мэдээ ч чөө памбар чаява нам инди. За ингээд энэ хэсэг дээр бодийн зүгийн 37 эрдэм гэж байдаг. За эдгээр одоо зүйлүүдийг тайлбарлаж байна. Дээрлийн хотод хүрэхэд одоо заавалчгүй эзэмшиж явах ёстой. 37 одоо эрдэм байдаг юм аа. Гаваа яда чанжууги яла шинду чамбай яда чанжууги яла. Тэнгийн зин яда чанжууги яла та. Tanyun ta yangda chanshu ki yangda wembala neba shesawa ngama shenu. Pakwe lam yangla kyeba ne ditadi yangda we tawa wembala neba dushata chawa la neba ngoba la neba naba mongwe. Yonsu kyuwa gomu. Yangda we tawa ya ngama shenu. Yangda we ngata, yangda we legeta, yangda we sowata, yangda we sowata, yangda we chambata yangda. За энэ эрдэмүүдд бол олон янзын эрдэмүүдэд хичээл зүтгэл гаргах, сэтгэл санаагаа тогтмол тавин байлгах. За тэгээд бүгдийн дөрвөн үнийг одоо анхааран авлага болгох. Тэгэхээр бүгдийг бол энэ дотор номлоо. Kibu ta, kansa ta, pungbu ta, kham ta, jeshe la, ngomri shenbe, gunne langbe, habar yawa ta, chawa namda. Nambara takwa namda, nambara jeba namda, tembara zimba nam, tembara zimba nam tang, dagin zimba namda, nordu zimba namda, jidin ki nena khaan yinba, teta tamshi tang, teta chawa yinu, shesungbo tabu, umwana zubi, sheba le, ингээд дөрөвдүгээр бүлгийг одоо уншиж дүүрлээ. За тэгээд энэ хүрээд одоо номоо уншихаа төр завсарлая.
гараад оо. За ямар тааж одоо түрүүн хэлсэнчлэн гараад оо. Цаг хугацаа талаас нь бол одоо яг цөвн цаг юм хизүү адрамата цаг үе ирсэн. А гэвч дотоод өөрийн дотоод сэтгэл талаас нь ингээ харах юм бол бидэнд бүхий л зүйл бүрдсэн, хотлол чуулган бүрдсэн одоо ийм цаг үе юм аа. Өнөөдөр дэлхий дээр амьдарч байгаа энэ хүмүүс бүгдээрээ одоо шашин шүтлэгтэй ч бай, шүтлэггүй ч бүгдээрээ сайхан сэтгэлтэй байх нь бол маш чухал юм. Хэрвээ ямар нэгэн шашин шүтлэгтэй ямар нэгэн шашин шүтдэг бол тэр шашинд номолж байгаа тэр энергийн сайхан сэтгэлийг, энэрэл хайрыг одоо бид нар заавалчгүй өөртөө эзэмшиж, өөртөө төрүүлэх хэрэгтэй. Шашны одоо зөрчилдөөн, шашны мөргөлдөөн урд өмнө гарч ирсэн энэ бол одоо маш харамсалтай үйл явдал юм аа. За ер нь одоо үйл ойлголцол үүсэж хүмүүс хоорондын одоо тэмцэл тулаа одоо гардаг. Гэвч шашны нэрийн өмнөөс хоорондоо зөрчилдөн гэдэг бол үнэхээр одоо санаанд багтчихгүй одоо ийм харамсалтай үйл явдал юм аа. А миний хувьд бол шашин бүхэн хүндэтгэлтэй ханддаг. Бусад улс орнд очих үедээ одоо христийн сүмд одоо зочилдог, муслимийн сүмд ч одоо зочилдог. Бусад шашинд одоо бүгдд нь би хүндэтгэлтэй ханддаг. За үзэл онлын хувьд бол бид нэр өөр хоорондоо одоо зөрүүтэй, өөр үзэл онлыг одоо номлодог боловч үүгээрээ одоо зөр хоорондоо зөрчилдөж хоорондоо одоо тэмцэлтнэ бол маш одоо буруу зүйл юм шүү. Тийм учраас шашин хоорондын гин нэгдэлтэй бид анхаарал хандуулах хэрэгтэй. За ингээд номын айлдуурын төгсгөлд бод сэтгэлийн одоо өвд сүртэх одоо хэсэг байгаа. Та бүхэнд одоо энэ бод сэтгэлийн өвдсийг хүртэе. За ингээд бүхэн нэг үзөр бод сэтгэл гэдгийг та бүхэнд одоо тайлбарлаж бүгдээрээ хамтдаа бодож бэлтэх нь. За энэ бол одоо авшигын үед, авшиг хүртээх үед бол одоо энэ тухай маш гүнзгий гардаг аа. Гэхдээ энийг заавалчгүй одоо авшигтай холбохгүйгээр тусад нь одоо энэ бясалгалыг хийж, энэ одоо бодитгэлийн өвцгийг хүртээх боломжтой. Би ингэж одоо үзэж одоо ердийн номын айлдрын үед бол одоо эдгээрийг тайлбарлаж байгаа. За өмнө хэлсэнчлэн одоо бид бүгдээрээ сайхан сэтгэлтэй байх юм бол маш олон талын одоо ашиг тусуу байна. Сайхан сэтгэлтэй байхын хэрээр бидний сэтгэл санаа тайван амгалан байгаа зүсэхгүй бидний бие махбодд ч гэсэн одоо эерэг таатай сайхан одоо ийм зүйлүүд бий болно. Тэгэхээр энэ нь бол одоо сайхан сэтгэл нь бидний дотоод сэтгэл болоод бие махбодын эрүүл мэндэд ачтай тустай байна. За ингээд дан ганцхан хувь хүмээр зогсохгүй одоо бидний эргэн тойрны хүмүүст одоо эрэг сайн нөлөө үзүүлнэ. Энэ сайхан сэтгэлтэй байхын хэрээр одоо олон хүмүүстэй одоо олон хүмүүст дотно сайхан нөхөрлөж олон найз нөхдтэй байх болно. Хэдий хэмжээ сайхан сэтгэлтэй байна тэр хэмжээгээр хүмүүс одоо дотн сайхан сэтгэлээр ханднаа, дайсан гэж байхгүй болно. Тийм учраас бид нэр аль чадгаараа бусдыг одоо энэрч хайрлсан энэ сайхан сэтгэлийг төрүүлэх хэрэгтэй, аль чадгаараа бусдыг зовоохгүй бай гэсэн сэтгэлийг одоо сайн дотор хадгалах хэрэгтэй. За амьтдад сайхан сэтгэлээр хандах юм бол тэдэнд буцаагаад бидэнд одоо баярлж байгаа одоо дүр байдал үзүүлдэг шүү дээ. За хожи одоо Австральд би очих үедээ энэ нэг цэцэрлэгт хүрээлэнд очих үед олон шувуу одоо гүнээс айхгүйгээр хурж иржээсэн. За ингээд хүмүүс одоо тэдгээр шувуунд одоо юм үр тариа өгөх үед, үр будаа одоо өгөх үед шувуунууд бүгдээрээ одоо хүмнээс айхгүйгээр одоо гараас нь хоол идчихсэн. Тэр шувуу их одоо таатай, ямар нэгэн одоо айдас давтахгүйгээр одоо хүмүүсийн дэргэд байсан. Ингэхлээр бол одоо хүмүүс бид буцаага тэр амьдлуу, тэр хүмүүстөө сайхан, тэр амьдлуу сайхан сэтгэлээр хандах үед тэдгээр амьдд бид буцаагаад одоо эрэг хандах нь бол
тодорхой байна. За ингээд сайхан сэтгэлийн эсрэг тал нь бол муу санаа, муу сэтгэл, бусдыг одоо зовоох, бусдыг хохирох, хорлох ийм одоо зүйлүүд байдаг. За эдгээрийг одоо аль чадхаараа төвч хэрэгтэй. За бид нэр хүн болж төрсөн дэлхий дээр За ингээд дэлхий дээр одоо амьдарч байгаа хүмүүс бүгдээрээ нэг нэгнээсээ хамааралтайгаар одоо оршин тогтоож амьдарч байгаа шүү дээ. Нэг нэгнээсээ хамааралтай байдаг учраас нэг нэгэндээ аль чадхаараа туслах хэрэгтэй, нэг нэгнийгээ инэрч хайрлах хэрэгтэй. Бидний амьдрал бусдаас хамааралтай учраас хүмүүс бид хэдий хэмжээнд нэг нэгнийгээ хайрлах чадна, тэр хэмжээгээр бид нэр аз жаргалтай амар тайван амьдрах боломжтой юм аа. Тийм учраас асрал энергийн энэ сайхан сэтгэл бол бидний амар амгалангийн уг үндэс юм. Хэрвээ сайхан сэтгэлтэй байх юм бол хүмүүс хоорондын зөрчилдөөн, дайн тулаан гэх мэт ийм зүйлүүд байхгүй болно. Дэлхийн инх тайван гэж хүмүүс ярьдаг. Дэлхийн инх тайван бол ямар нэгэн хууль цаазаар одоо бий болдог зүйл ерөөсөө биш ээ. Хамгийн одоо гол одоо дэлхийн инх тайвныг бий болгох гол хүчин зүйл нь бидний дотоод сэтгэл юм. Бидний сэтгэлд одоо бусдыг хорлох, зовоох, хохирох одоо ийм муу сэтгэлүүд байхгүй бол бид илүү одоо тайван амгалан байж чадна. Тийм учраас бид нэр дэлхийн инх тайвныг бүрдүүлэхийн тулд дотоод сэтгэлийн амар амгаланг өөртөө төрүүлэх хэрэгтэй. Бидэнд бол ийм боломж байгаа шүү. Учир нь юу гэхээр бид ихэс төрсөн тэр цаг мөчөөс эхлээд л бид инэрл хайрыг хүртэж, инэрл хайраар тэтгэгдэж одоо хүн болж өсөж төрнөж одоо том болж ирсэн. Бид нэр ийм замаар одоо явж ирсэн учраас бид инэрнгүү сайхан сэтгэлийг улам одоо хөгжүүлж, улам инэрнгүү сайхан сэтгэлтэй болох боломж бидэнд бүрэн гүйцэд байна. Тийм учраас аль чадхаараа нэг нэгнийг хайрлах хэрэгтэй. Аль чадхаараа нэг нэгэндээ туслах хэрэгтэй. Үхнийг өөрөө одоо амьдралдаа дагаж мөрдөж анхааран авлага болгоод зогсохгүй, бусдад ч гэсэн одоо энэ талаар сайн хэлж ярьж ойлгуулах хэрэгтэй. Дотоод сэтгэлд нь амар амгал, сэтгэл санаад одоо тайван амгалан инэрэнгүү сайхан сэтгэлтэй байх юм бол түүний гадаад дүр царайн ч гэсэн одоо илүү тайван амгалан бол тайван амгалан харагдана. Дотоод сэтгэл нь одоо хямарч, ширүүн, уухтаа, хилэнтэй. За ийм байх юм бол одоо гадаад дүр байдал нь ч гэсэн одоо ийм ширүүн догшин болдог. Түүний нүдний харц нь хүртэл одоо ийм ширүүн одоо харагддаг шүү дээ. Тийм учраас бид нэр одоо дотоод сэтгэл дээр анхаарал хандуулаарай. Дотоод сэтгэл хэдий хэмжээнд одоо ийм сайхан сэтгэлтэй, инэрэнгүү сайхан сэтгэлтэй байна. Тэр хэмжээгээр одоо түүний сэтгэл санаа тайван амгалан болно. За тийм учраас одоо шашин шүтлэгтэй бай, шүтлэггүй бай, бурхан багшийг одоо шүтдэг ч бай, шүтдэггүй ч бай, бид бүгдээрээ энэ инэрэнгүү сайхан сэтгэлийг одоо өөртөө заавалж төрүүлэх ёстой. Хэрвээ бид одоо ийм сайхан сэтгэлтэй байж чадах юм бол бидний хүсдэг одоо тэр амар амгалан, аз жаргал чинь аяндаа бий болно. Бид нэр бүгдээрээ одоо энэ инэрэнгүү сэтгэлийг төрүүлэх боломжтой учраас би өөрөө инэрэнгүү сайхан сэтгэлийг өөртөө төрүүлээ зогсохгүй, миний дэргэдэх хүмүүс гэсэн инэрэнгүү сайхан сэтгэлтэй болоосаа гэж бодох хэрэгтэй. Ингэжээж одоо бид хамтдаа аз жаргалтай, амар амгалантай сайхан амьдрах боломжтой болно. За дан ганцхан хүнээр зогсохгүй одоо адгуус амтэн одоо амтэд ба жигүүртэн шуу аль алинд нь одоо бид нэр сайхан сэтгэлээр хандах боломжтой юм шүү. За ингээд өнөөдрийг хүртэл бид нэр ингэж явж ирсэн, цаашдаа ч гэсэн бид нэр аль чадхаараа энэ инэрэнгүү сайхан сэтгэлийг төрүүлээ, аль чадхаараа инэрл хайрыг одоо төрүүлж бусдыг одоо аль чадхаараа инэрч хайрлыг гэж бодоорой. За ийм сайхан одоо сэтгэлийг бусдад туслая гэсэн, бусдыг зовлонгоо салгая гэсэн ийм одоо инэрэнгүү сайхан сэтгэлийг өөртөө төрүүлэх юм бол бидний одоо энэ амьд амьдралд одоо хүн болж төрсний үр дүн гарч ийн гэсэн үг юм аа. Бид нэр одоо утга учиртай амьдралаар амьдарч байна гэсэн үг юм.
хойд насыг ингэж чадах юм бол одоо бид нар хойд насанда амар амгалантай сайхан төрлийг олох нь бол гарцаагүй юм аа. Тийм учраас бид нар одоо яг одоо энэ мөчөөс эхлээд би бусдыг одоо хорлохгүй бай, бусдад хар муу санахгүй бай, аль чадхаараа бусдыг энерж хайрлая, аль чадхаараа бус туслая гэсэн ийм одоо бодлыг өөрөө дотоод сэтгэлдээ төрүүлээрэ өөртөө ийм ам тангараг авч байна гэж бодоорой. За энийг хэсэг зур бодоорой. Та тэдэби чиг шамбай чажу үсэм дэ. Яны За энэ хүү одоо бусдыг энерж хайрлсан энэ сайхан сэтгэл таны одоо таны сэтгэлд ийм цагаан саран дэвсгэр боллоо гэж бодорой. Гас яди голдго чиг нинглдго квадго ту самдана ячэнэ мэдго. Мэбай марба. За одоо бүгдээ хоосон чанарыг бодож бяслах нь би гэдгийг сайн бодорой. Бид үргэлж би гэж одоо ярьдаг. Энэ би гэдэг нь яг хаана байна вэ гэдгийг сайн бодорой. Миний би махуд би биш, миний дотоод сэтгэл би биш. Гэвч би гэдэг нь бол гарцаагүй байгаа. Тэгэхээр энэ амьтад би гэдэг маань бол одоо би гэдэг маань бол яг өөрийн мөн чанараараа бүтээгүү нэр томьёолын дэдэд оршиж байгаа гэдэг энэ зүйлийг одоо сайн бодох хэрэгтэй. За бид би гэж бодох үед дээдийн номыг анхааран алга болгож байгаа, дээдийн номыг дагаж мөрдөж байгаа би гэдэг нь бол одоо байгаа. За энэ би Энэ бийг одоо ирж хайгаад үзэх юм бол энэ байна гэж гаргаж ирэх тодорхойлох нэгэн зүйл юуроос олдохгүй. Тийм учраас би гэдэг нь бол одоо оршиж байна гэвч энэ өөрийн мөн чанараараа бүтээгүй хоосон чанартай оршиж байна гэж бодоорой. Ердийн үед бол одоо би гэж боддог энэ бодол маань бол ямар нэгэн одоо зүйлийг баттайгаар одоо боддог гэтэл тийм биш юм. За ингээд үзэхлээр бол одоо би гэдгийг ирж хагаад одоо олдохгүй байгаа учраас энэ нь бол ингээд баттай тодорхой нэгэн зүйл биш байна. Энэ зөвхөн одоо нэр томьёолын төдийд оршиж байна гэж бодоорой. Өөрийн мөн чанараараа өөрийн ирэхээр оршдог би гэхч юусо байхгүй юм аа гэж бодоорой. Ota dedar, yani, çünkü şenben çancı ısın daha. Sayın ki ota bostu genir çaresin genirin gü sağın sütgül. Zayın sütgül nü olu bidni dota sütgül tçağan sarın devsgür olsun. Zayın sarın devsgür de bi gikçin ota uri mün çınarara bütteygü hosun çanırtay. Gij ota hosun çanırıg botsun. Энэ одоо хоосон чанарыг бодсон нь одоо энэ цагаан одоо сарын дэвсгэр дээр босоо хэлбэртэй юм очир боллоо гэж бодорой. За энэ хоёрыг одоо нийлүүлэн одоо бодож бяслгаж байгаа нь бол бүхэн нэг зүр бодцгэл гэж хэлдэг. За энэ хоёрыг бол би өдөр болгон ингэж бодож бяслгадаг. За яг үүнтэй адилхан та бүхэн ч гэсэн одоо өдөр болгон ингэж бодож бяслахыг хичээгээрэй. Бид нэр бүгдээр номын нөхдүүд шүү дээ. Номын нөхдүүд, олон номын нөхдүүд бүгдээр нэгэн дор цугларсан байна. За бид тан ганцхан бид нэр одоо хүмүүс бид цуглаа зогсохгүй бидний нүдэнд үл үзэгдэгч олон амьтад мөн одоо энд цугларч байгаа. Тийм учраас бид бүгдээр хамтдаа одоо энэ нэрнгүү сайхан сэтгэлийг хоосон чанарын үзэл онлыг одоо өөртөө төрүүлэн бодож бяслах нь маш чухал юм шүү.
бид одоо би гэдгийг үнэн зөвөр ноолгож авч чадаагүй юм бол мас инэрэнгүй сайхан сэтгэлийг төрүүл чадаагүй юм бол мас л нэг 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 хорлдог нэг нэгэнд хар муу самдаг юм. Энэ бүгдийг сайн төрүүл чадах юм бол энэ одоо хар муу сэтгэлүүд хорлол сэтгэлүүд бүгдээр байхгүй болно. Ийм сэтгэлүүд байхгүй болгох гол ерөнхийг нь бол энэ хоёр зүйл юм аа. За тийм учраас биднийг одоо хорлдог биднийг бидэнд муу сандаг одоо энэ нүдэн дүлүү зүтгэж амтд ч гэсэн одоо амттыг ч гэсэн одоо энерж хайрлах нь чухал юм. Амин хуваа хичээсэн өөр зөвхөн өөрийгөө бодсон энэ буруу бодлоос л одоо олон янзын одоо сөрөг сэтгэл хөдлөлүүд бий болдог. Тийм учраас энэ бүгдийг сайн мэдэх хэрэгтэй. За ингээд та бүхэн одоо өөрийн одоо дотоод сэтгэл төрсөн төр цагаан саран дэвсгэр түүн дээр байгаа бод сэтгэл түүн дээр байгаа одоо хоосон чанарын үзэл онлыг бодож бяцлахсан энэ одоо босоо очиртой энэ хэлбэрийн босоо одоо хэлбэртэй энэ очирыг хоёуланг нь одоо сайн бодож бяцлагаарай. Би гэдэг мэн бол өөрийн мөн чанараар бүтээгүй. Өөрийн мөн чанараар бүтсэн өөрийн эрхээр одоо оршдог бол түүнийг ямар нэгэн одоо ирж хайгаад ямар нэгэн зүйлийг гаргаж ирнэ гэтэл тийм биш байна. Энийг бид нэг бием хуу дотроос хайгаад олж чадахгүй, дотоод сэтгэлээс хайгаад олж чадахгүй. Гэвч энэ нь огт байхгүй гэсэн үг ерөөсөө биш шүү. Тийм учраас энэ нь бид бие гэх чинь маань бол одоо өөрийн мөн чанараараа бүтээгүй хоосон чанартай оршиж байгаа. Энийг одоо сайн бодоорой. За ингээд энэ дотоод сэтгэл төрсөн одоо сарын дэвсгэр болон босоо хэлбэртэй очир энэ хоёрыг хооронд нь одоо салахгүйгээр ойлтуулан бодож бяцлагаарай. Хоёул ингээд хамтд нь бяцлагаарай. Ding hey, pejanal şaşavati, maçı kasurma, lolasim jelava mare, ngara kungu yorda. За ингээд энэ бүгдийг би номон дээр байдаг гэдгийг одоо тогтоочоод үг яриа төдийд ярьж байгаа юм биш шүү. Би өөрийн энэ бүгдийг бол өөрийн амьдралдаа одоо хэрэгжүүл, дагаж, мөрдөж тодорхой хэмжээний туршлага өөрт бий болсон учраас үүнийг та бүхэнд одоо хэлж байна. За тийм учраас та бүхэн бүгдээрээ саран дэвсгэр болон энэ очир энэ хоёрыг одоо бод сэтгэл болон хоосон чанарын үзэл онлыг төлөөлүүлэн одоо сайн ингэж бодож бясалгаарай. Хоосон чанарын талаар сайн бодох хэрэгтэй. Хоосон чанарыг бодох үед өөрийн мөн чанараараа бүтээгүй гэдгийг бодох үед огт байхгүй гэж бодож болохгүй шүү. Энэ нь огт байхгүй зүйл ерөөсөө биш шүү дээ. Ойа. Тэгээ нэдэж сомдан гоорала. Ингээд энэ болгоныг өдөр болгон бодож бясалгаж чадах юм бол одоо бидний дотоод сэтгэлд одоо хүчтэй өөрчлөлтүүд гарч эхэлнэ. Энийг хэдийн хэмжээнд бодно тэр хэмжээгээр бидний сэтгэл санаа тайван амгалан болно. Энийг бодон уурлаж бодон одоо бусдад хар муу самдаг тийм хүн байхгүй. Тийм учраас үүний одоо хүчин нөлөө нь бол одоо бидний дотоод сэтгэлийг тайван амгалан болгодог ийм хүчин чадалтай хоёр зүйл шүү. Тийм учраас энийг та бүхэн анхаараарай. Өөрсдийн одоо дагаж мөрддөг хамгийн гол хоёр чухал зүйл нь юмаа гэж бодоорой. Ара чуучне. Я. За ингээд энэ хүрээд номын айлдвар өндөрлөж байна. Одоо асуулт хариултын хэсэг эхэлж байна. Miss Loines, good morning. Yeah, my question is how can we reconcile the view of emptiness and appearance of tragedy and conflicts? Oh.
다 뒤진 되네. 에 자금 사대도 상당하나 저 먹을 일 그러고 세상가 자 요런 아 사인 어떠 봇 이렇게 봇어 더 뜻은 어떤 양식 아솔토드 어떻 터득 쇼 자 이니 어떠 이니 야무로 출퇴 양볼 이니 야무로 출퇴 양볼 그 랍슈로든 어떠 이렇게 쓸은 봇 그렇게 지금 어떻게 좀 어째 하잖아 동이가 삼다 되게 팽 자 өөр хилэн төрөх үед гадаата энэрэнгүү өөр хилэн дарддаг ерөндөг нь бол энэрэл энэрэнгүү сайхан сэтгэл бодис сэтгэл юм аа хүчтэй шунал төрөөд одоо хүчтэй шунал төрөөд байх үед бол одоо энэ хоосон чанарын үйлдэл онлыг одоо сайн бодох хэрэгтэй хэрэв ингэж чадах юм бол одоо бид хүчтэй өөрийгч дар чадна хүчтэй одоо хүсэл шунлыгч дар чадна Дан ганцхан төвлөрлийн бэлтгэлээр бид нэ одоо хүчтэй уур хилэн хүчтэй хүсэл шунлыг бол дарж чадахгүй аа. Нэгтэл судалж дүн шинжилгээ хийсэн энэ бэлтгэлээр шинжилгэн судлах бэлтгэлээр бид нэ одоо муу сөрөг сэтгэл хөдлөлүүдийг арилгана. Хэрвээ бид нэ одоо бод сэтгэлийг өөртөө төрүүлээд юмс үзгэдлийн өөр юмс үзгэдлийн мөн чанар хоосон чанарыг сайн олгож авч чадах юм бол одоо энэ сөрөг сэтгэл хөдлөлүүд аяндаа суларна. Заингээд дүн шинжилгээ хийж, судалгаа хийж, хийжээж одоо баттай мэдлэгтэй болно. Тэр баттай мэдлэг дээр харин сайн төвлөрөх хэрэгтэй байгаа. Тийм учраас нэгтлэн судлах одоо бэлтгэл дээр бол илүү их ач холбогдлого хэрэгтэй шүү. Зарим хүмүүс одоо зөвхөн төвлөрлийн бэлтгэлийг илүү чухалчилдаг. Энэ төвлөрлийн бэлтгэл дангаараа бол одоо энэ уур хилэн хүсэл шунлыг дарах одоо боломжгүй. За эртний эндикийн 17 бандитаа гэж одоо алдартай 17 бандитаа байгаа. Эдгээр 17 бандитаа нарын одоо ном зохиолуудыг зөвхөн бид одоо нэгтэл судлах дүн шинжилгээ хийх бэлтгэлээр л одоо бид нар энэ номонд суралцах юм аа. Түүнээс биш энэ номонд дотор гарч байгаа тэр дан ганцхан одоо төвлөрлийн одоо төвлөрлийн бэлтгэлээр одоо энэ бүгдийг үз судлах боломж байхгүй. Ер нь Аландагийн одоо зарчим бол дүн шинжилгээ хийж судалгаа хийж ээж одоо энэ мэд гүн гүнзгий мэдлэгийг авах одоо ийм зарчмаар явж ирсэн. Тийм учраас одоо төвдөд ирсэн ловон шантаарагшаатай тэрэг одоо олон одоо мэрэгд дээдсүүд бүгдээрээ ийм л зарчмаар одоо энэ номыг одоо хойш нь хойж үед өвлүүлж өгсөн юм аа. За ингээд Өмнө аль дөр өндөрлөж байна. Мэдо чамагари ралиши нигинде кем бади сангешинту мигите Idam Guru Rana Mandala Kamnaya Thayami Om Vasrati, to the assembly of the most kind teachers, both present and past, the miraculous dance of the body, speech and mind of innumerable Buddhas manifesting in accord with aspirant spiritual capacities. The wish-granting Jewa, the source of all virtues and goodness. To you, we offer our prayers with fervent devotion, the Tenzin Gyatso, protector of the land of snow, live for 100 yams. Shower on him your blessing so that his aspirations are fulfilled without him. Manifesting the countless mandalas and divinities, the magical clouds of immaculate transcendental wisdom,
За ингээд 7 өвшин жил болгон цувралаар айлддаг номын айлдвар айлдварын одоо зүүн өмнөд Азийн сүсгүүдэд зориулсан номын айлдвар ингээд өндөрлөж байна. Энэ номын айлдвар ирэх жил үргэлжлүүлж явна. Одоо 10 сард 10 сарын 23-4-ний өдөр 3 өдрийн хугацаанд Тайваны сүсгүүдийн хүсэлтээр 7 өвш Бодмөрийн зүргийн Хурангуй хотод болон Жагарайсаг бурхны авшиг альтна 10 сарын 23-4-ний өдрүүдэд нөхөн номын альдвар явагдана. Yemeğim bale kendi zeve günde zeme sözü duan yavaşa dezo çözüm sadu minajim babe dezin gibi yuzuru sözü zöde ma çöle nam gezim başa dezo losak demba rembaşı şiru lege kolozun gege gongedük Lambole bage cirem aves zabes nozon gözü zangalam yece vajen ezo zaman rozet gözü yeşim gözü ingeze be kado doze zava ubo günge ne loza yece zazen yezo mebelengek yece nime zece meze va nezo vajo zembo zabes Yüde gözü zavak gün gezi, mince kaba namşi gizam. Gizam dece, cizam dece, zavak zimbe davası. Kode çüge dince rıbaşa, şayan döne gime raşip. Çubak günce zamu umilam, dünge loye vambu şabdes. Sino Jezo yeme dugolo lebo dönerirem ben bak. Buri Jezo gebe Jezo zı nambı zangin ova jabdes. Kodi çüge vesi dili lon cenga meva lünge zobaj. Camir arın cebe gezan yo gözan dümen gomba jabdes. Dona tübde yonzo çindacı mari çagin denla nyebat. Dindan jova günge gebce bo dinzin gezi vangbo sabdes. Sibo sumge cibe zonu ge kange şabe çashi kolol. Güzindegi lege dövayi çüge gebo çimbo sabdes. Lamin düde saçı layıla dudu nüben doze zegev. Өнөөдрийн номын айлдвар дээр талаагш өөртөө арилсан үзэгдэл гарсан тухай тодорхой тайлбарлаж айлдсан энэ үйл явдал бол бодгоод явагдсан 2022 оны үйл бодгоод одоо өвлийн номын айлдвар болдог. За өвлийн номын айлдвар үеэр одоо энэ хүү үйл явдал болсон. За энэ тухай одоо талаагш тодорхой тайлбарлаж альтлаа. Өвний дараагаар бүхэн юузер бодис сэтгэл буюу одоо хоосон чанарын үзэл онол бодис сэтгэлийг одоо хооронд нь ойлгуулан анхаарал авах болох талаар хэлээд одоо онцгойлж чухалчилж альтлаа. Ер нь далайн хөшийн одоо айлдрууд бол гол одоо зүйл дээрээ төвлөрсөн. Хамгийн одоо гол анхааран авлах нь бол одоо энэ бодис сэтгэл хоосон чанарын үзэл онол юм. Энэ хоёрыг бол далайн хөш удаа дараалан номын айлдвар болгон дээр маш их одоо дэлгэрэнгүй айлдж байна. Сүүлийн үед бол энэ хоёрыг ахин дахин одоо айлдж ахин дахин одоо тайлбарлан айлдж байгаа. Томжин зовэ чонжо чэмбоо